Ана. Хоёулаа Harry Potter киноны дүрүүд гэсэн бол ямар дүрүүд байх гэсэн бэ? Би угаасаа Hermione шүү дээ. Тэгвэл би Harry Potter. Үгүй, чи Добби. Тэгвэл бөгсний эзэн киноны дүрүүд байсан бол. Би угаасаа Legolas. Legolas чи эрэгтэй шүү дээ. Legolas чи урт үстэй эрэгтэй хүн гэж байдгүй. Харин чи бас мэг бол. Тэгвэл Simba киноны дүрүүд байсан бол. Би угаасаа Simba. Үгүй, та бол сорвит. Тэгвэл чи дагаа яваад байдаг нөгөө солир цөөвөр чанар. Та яасан муухай? Тэгвэл цэргийн сургууль киноны дүрүүд байсан бол. Би угаасаа Полина Сергеевна. Би тэгвэл Макаров. Мангартаад байгаа чи тэгээ хоёулаа нэгэндээ дурлах юм уу? Өө, тэгвэл би царайлаг сухомлын болчих. Үгүй, чи харваас Перпечко. Тэгвэл хоёулаа сонсогчид киноны дүрүүд байсан бол. Би угаасаа бөхөө. Бэлгийн. Чи харваас тэрэг царайлчаад бизи. Би юм шиг хийж байсан яах вэ? Гэрлээ болох юм уу? За, би л болъё доо. Нээрээ сонсогчид киноны бүх анги play mode орсон байгаа юм байна шүү дээ. Хоёулаа үзэх үү? Тэгэл та цэргийн сургууль үзэж байгаа юм шиг ёстой гоё шүү дээ.